What will happen in this week? Let's see that. Нэгдүгээрт Орос улсын ерөнхийлөгч Владимир Путиний төрсөн өдөр тохиож байна. Тэрээр 1952 оны 10 сарын 7-ны өдөр төрсөн ба энэ жил 72 нас хүрч байна. 2000-аас 2008 болон 2012 оноос одоо хүртэл Орос улсын ерөнхийлөгч байгаа билээ. Хоёрдугаарт бид бүгдийн унших дуртай номнуудын нэг болох Harry Potter номны тэмдэглэлт өдөр болох билээ. Энэхүү өдрийг 10 сарын 12-ны өдөр тэмдэглэдэг бөгөөд энэ номыг хамгийн анх 1997 онд гаргажээ. 3 дугаар дэлхийн өндөгний өдөр болох юм. Энэхүү өдрийг 10 сарын 11-ний өдөр тэмдэглэдэг бөгөөд 1996 оноос эхлэн тэмдэглэх болсон байна. Таны бодлоор өндөг анхдагч уу, тахиа анхдагч уу гэдгийг коммент хэсэгт бичээрэй. Дөрөвдүгээрт 10 сарын 7-оноос 13-ны өдрүүдэд үндэсний соёл амралтын хүрээлэн буюу паркт намрын Unlimited багцыг 20 мянган төгрөгөөр хязгааргүй тоглож болох юм. Харин та коммент хэсэгт хамт тоглох найзаа меншн хийгээрэй. 5 дугаарт аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2024 оны ээлжит сонгууль 10 сарын 11-ний өдөр болох ба энэ өдөр бүх нийтээр амрах юм. Ингээд та бүхэндээ энэ 7 хоногт болох зүйлсийг танилцууллаа. Танд манай бичлэг таалагдсан бол манай YouTube сувагт subscribe дарж намайг дэмжээрэй. See you in my next video. To you.